түүхий нефтийг бол нэг сая гарын тонныг экспортлж байгаа. Тэрийг хэрвээ шатхуун болгоул нэг 70 хувиар нь ботход баг үндсэндээ Монголынхаа хэрэгсэ хангах нь л да. Гэхдээ бид нэр сая Батамур гишүүний хэлдгээр 4/1 нь өөрсдийнхөө нефтийг хэрэглэнэ. 4/3 нь хятадаас нэр доллараар дачин тамсах компани судалж авна гэсэн үг. Бид энэ 4/1 гэдэг бүтээгдэхүүн авах гэрээн энэ авч байгаа байдлыг дэлхийд байхгүй шүү. Дэлхийд дандаа 50-аас дээш байгаа. Энэ дээр ягаад уул уурхай яам ашиг томчлуулын газар энийг дээшлүүлэхийн төлөө хуулийн заасан байгаа шүү дээ. Ажиллахгүй байгаа юм бэ? Та нар ажиллахгүй байгаа шүү дээ. Хуулийн дээр тэр 19 дугаар тал байгаас нөөц ашиглан төлбөр авахгүй байгаа. Тэрийг авахыг заасан байгаа. Нөөц ашиглан төлбөр 5-15% авах ёстой. Бид дундчаар 10% авахд 24% биш 34% болно. Энэ дээр анхаарч ажиллахыг уул уурхай яам даштар сайдаас хүсэж байна. Газрын тосны тухай хуулийн хүрээнд асуудлыг шийдвэрлэхээр ажлын хэсэг гараад ажиллаж байгаа. Тин хэтрхий удаж байна. Газрын тосны хууль чинь алтан үеийн ерөнхий сайд байхад батлагдсан хууль. Тэр хууль хэлэлцэх үед энэ булчирлын гишүүн яг энэ асуудлыг их хурц гаргаж ирж тавиад тэгээ хэлэлцүүлгийн явцад наа даачин тамсагтай чинь засгийн газрынхан уулзаад тэгээд энэ ер нь цаашдаа бол оройл төлнө гэдэг дээр тохирсон гэж танилцуулга хийсэн байна. Тэрнээс хойш сайхан байлгийн засгийн газрын хугацаа гэдэг чинь жил гарантай хугацаа бараг 2 жил. Одоо энэ Эрдэнэбатын засгийн газрын жил гэхлээр чинь бараг 3 жил болж байна. Юугаа хийгээ суугаад байдیں۔ Та нар одоо тэр шийдлээ болоод асуудлаа шийдэж штэ удаж штэ тэр даачин тамсгаас нөгөө нөөтийн татвар авч байгаа юу гэж асуусан шүү. Тэрд нь хариул. Газрын тосны үйл батлагдаж яхад наад нөөтийн чи юмыг авна гэж тохирслоо гэж ган ууйг танилцуулж яасан юм шүү. Сайд байхтай. Энэ дээр нь хариул. Ажлын хэсгээс хариулж. За ажлын хэсэг. Уул уурхай өндөлдрийн төсний бодлогын газар Чулуунбат. За Петрошаны даачин тамсаг компанитай 2 удаа ажлын уулзалтыг хийсэн байгаа. Уул уурхай сайд 11 сарын 21-ний өдөр 50 дугаар тогтоолоор ажлын хэсэгт тамцагтад ажиллаж байгаа. За 2 удаагийн уулзалт хийсний үр дүнд манайхаас газрын тосны тухай хуулийн 45(1)-д заасны дагуу үндсэн нөхцөлийг өөрчлөхгүйгээр ариалтын хувь хэмжээг гэрээлэгч талдаа тохиролцсоны дагуу тохиролцохоор ажиллаж байгаа. Одоогийн байдлаар уулзалт хэлцээр үргэлжлэж байгаа тодорхой мэдээлэл өгөх боломжгүй байна.